шууд явуудаг энгийн яриа нэвтрүүлэг эхэлчихэ. Тэгэхээр манай өнөөдрийн зочноор хоёр сонирхолтой ирэх юм оролцож байгаа. Миний хажуу сууж байгаа бүсгөөл Монголын Хөгжлийн намын дарга, хөтөлбөр намын дарга Очирбатын Заяа сууж байна. Төвний цан цэргийн овцтой Өмбөл Монгол улсаас анх удаага одоо монголчуудын дунд цорын ганц байгаа Маугийн шагналыг авсан. Хуранда Дорж холмын Эрдэнэ цагт гэж ирэх юм сууж байна. Орой минь төгөө. Тэгэхээр би уг нь өнөөдөр нэг хүнтэй ярих гэж утсан боловч бас хоёр хүнтэй ярих их сонирхолтой юм уу? Үзэгчдийг бас хэд чилээхгүй байх гэж удаад нэг нь химийн зэвсгийн талаар ярих хүн, нөгөөх нь Монголын улс төрийн талаар ярих ийм хүмүүс нэг журсан юм аа гэдгийг хэлэх гэсэн. Тэгэхээр Заяага та одоо Монгол улсад одоо нам байгуулаад, урд нь кампань байгуулаад дөнгөж 90 онд монголчууд зах зээлийн систем дээрж яхад бүх юм эхэлсэн. 26 жил боллоо. Өнөөдөр 26 жилийн дараа ардчлалын энэ өнцгөөс 90 оны үйл явдлыг харуул та ямар өөрчлөлт өгөх вэ? 90 онд бид нар зөв тишгээ явсан уу? Алтаа гарсан уу? Яасан бэ? Сайн байлаа. За юуны өмнө энэ хэлүү зөвлөгчтэй энэ өдрийн мэндийг төвшүүлж эрүүл мэндийн сайн сайхан өгсөн ирээд мэдлээ. За миний би бас Монголын ардчлагчдын нэг гэж өөрийгөө үнэлж хэлэх боломжтой хүмүүс гэж өөрийгөө гаргадаг. За тэгээд одоо таны хэлэхэд би 90 он гэхэд бол Монгол орн төлөвлөсөн төлөвлөгөөд эдийн засгатай. За тэгээд одоо ганцхан нам засгийн хэрэг байдаг юм. Санын үед бол намын дээд сургуулийг төгсөж нам улсын ажилтнд бол бэлтгэгдсэн. Тэгээд одоо нуус орны хөгжүүлэхэд бол хоёр бэршлиг хөгжүүлэх бол алхам байна гэж хатуу шийдээ. Одоо Монгол орны хоёр бэршлиг ахин сэргийлэхийн тулд бол сурсан мэдсэн одоо нэг зарласан. За ингээд Монголын хоёр өнгөчний намыг байгуулж Монголын бизнес эрхлэгчтэй холбоо байгуулж алтан шахаг пүүс гэдгийг байгуулж анхны лааны үйлдвэрийг үл хийж лаа электрон үйлдвэрүүдийг байгуулж исэн. Ийм хүний нэг. За энэ үед бол би нийгмийн одоо яг ингээд хүчин аваад ирчээр одоо уршаа цэвэр ариунаар явна гэж баттдагсан учраас улс төрөөс нэг хэсэг хүндэтсэлтэй. А гэтэл үнэхээр одоо би өөрийнхөө тодорхой хөгжөөд миний нүд тайлагдаж юм үзэж ухаан сууж ирчтэй хүчтэй ажиллаад байдаг. Мөнгөтэй болоод байдаг. Болоод байдаг. Миний одоо бодож исэн тэр нийгэм бол байгуулагддаг бай. Улам одоо шалтгаан юу вэ? Уу энэ одоо яг энийг тухайн үед ямарч бэлтгэлгүй улс одоо ямарч улс төрийн эдийн засгийн нийгмийн амьдралын одоо оюуны бүх ухаан зэгцрээгүй залуучуудын гарт хэд итгэж залуучуудад үүгэж хит өгснөөс үүд энэ тойшилсан. А тэгээд тухайн үед л материал хөрөнгө бүгд ядуу байсан учраас барьчихын дан шүглж бүгд төрөө хувилдэж эхэлсэн. Та нар мэдж байгаа хөө Монголын одоо социализмын материал эрхнийг барьж байгуулж исэн бүхэл юм хайцсан. Хитгэн эсэг одоо эдийн засгийн эрх мэдлийг барьж исэн залуучуудын галт атсан. Урагшаагаар төмөрийн шиг болоод гарсан да. Гэхдээ одоо би их харамсдаг шүү дээ. Тоосгоны үйлдвэр 69 өсөрдөг томоохон үйлдвэр байсан. Төмөр болоод уршаа гарсан. Утлын үйлдвэр Чехаас авсан бүх тоног төхөөрөмж яг суулжуулахд бэлэн байсан. Би өөрөө одоо тэр үйлдвэрийн инженер мэрэгчлэг хүн шүү дээ. Аа тэгсэн чинь тэрийг одоо уршин ачуулаад Ирине цажин ингээд газар байгуулчаад бид нар бол хаягдлын голөгдлийн аваад бусдын Чех руу экспортод гараад буцаал одоо дэлхийд орж байгаа. Тэр нэг гэм буруутны хайлтлах та болсон. Шин буруутай юм биш. Та нар тэрийг хамгаалж чадаагүй нь буруутай юм. Бид ч бас буруутай. Дутгтлын ажгуур дуугаа өнгөрсөн. Тухайн үед за ингэж байгаа болох байж гүйжтэй тайвшир шаарсан. За ингээд тойшраад ирэхээр дийлдэх болчтой юм байна. Ганцаараа зүтгэхэд бол дийлэх болсон. Тэгээд буцаж өөр улс төрөлд орсон. Би одоо нийгмийг цэвэр ариун байлгаж хорч ирээдүйдээ одоо багч гэсэн эрүүл нийгмийн хөвөн төлөвлөгөө зарж байгаа. Та улс төрийг сонирхохгүй бол нэг улс төр сонирхно гэж үг байдаг. Тэгэхээр би хурандаа Эрдэнэ цагтаас асууя л да. Та Монгол улсад одоо яг Нобелийн шагнал гэдгийг авсан цорын ганц хүн байгаа. За яг хүмүүс зарим хүн буруу ойлгодог ба тэр хүн ч аваагүй юм байна гэдгийг надтай ярьсан хүн байгаа. Та энэ талаараа сайн тайлбарч өгөхгүй юу? Ямар шагналыг ямар учраас яагаад авах болов хэзээ авсан? Ярн анхны сүүлч гэж би ярих нэг сонирхолтой үү. Цаашдаа гарах нь. Тодруулаад хэлгээд бол бид нэр би ганцаараа багаар манай байгуул авсан шүү дээ. Танаа байгуул. Гэтэл тэнд дотор Монгол хүм таньд суурь баг. Тухайн үедээ ганц Монгол хүм ажиллаж байсан. Энэ бол одоо тусгай
болохоор Монгол улсын иргэнтэнд ажиллажсэн тусгаар цогтнолын энэ хөвчөөр тэнд одоо ажиллажсэн хувьд Монгол улсынхаа энэ эх орон тусгаар цогтнолд орох тухайн гэдэг бай махарахж байлаа. Дөнгөс үүшээ тэнд одоо манай халимаг бурайд Монгол өөр Монгол ямар нэгэн үүд ажиллажсэн гэдэг нь ерөөсө таарсангүй. Бид нар бол тусгаар Монгол улс учраас бүрэн эрх Монгол учраас нүүгийн гүшүүр учраас тэнд ажиллаж энэ дэлхийн нэрмтэй шагналыг тэнд нэг монгол хүн гэсэн хуваалцсандаа би монгол улсаараа өндөр бахархаж байна. Тэгэхээр өөрөөр хэлбэл химийн зэвсгийг устгах гэдэг энэ чиглэлээр авсан гэж ойлгож болох уу тийм ээ? Яагаад авсан шалтгаан гэхээр бол дэлхийдээр химийн зэвсгийн нээц нь 83% устгасан. Дээрээс нь бол миний бодлоор энэ химийн зэвсэгтэй одоо байнгын хэл амдалт үүдэг Ирак, Сир, Лив зэрэг орнууд манай байгууллага гишүүнээр эхэлж бид тэр тэдгээр орнуудын зэвсгийг устгасан учраас бид Нобелийн шагналыг өгсөн болов уу гэдэг. Ираксээс Саддам Хусейныг одоо нэг энэ атомын зэвсэгтэй гэж яагаад ногчглаа шүү дээ. Баясна үнэхээр тэр Саддамд. Аа зөвхөн зэвсэг бол Иракт байхгүй шүү дээ. Байхгүй. Аа химийн зэвсгийн одоо хийгчээс нь санаарахал одоо үйлдэгдэл зүйлүүд багсаг байсан. Тэр бүгд бүгд устгагдсан. Одоо бүгд устгагдсан. Уу одоо тэр юу гэдэг нь дэлхийдээр байсан химийн зэвсгийн 80 орчим хувийг устгана гэдэг маань одоо бодит байдлаар хэдэн хүний амь авсан гэсэн үг. Оо энэ дэлхийг л хэдэн зуун мянга дахинд одоо устгах нөөц хөрөнгөлдсөн. Бүгдээрээ нь устгах чагаа. Бүгдээрээ энэ бүх хүнийг устгахаар одоо нэг амьтан бүгд явна. Одоо доллар бодох юм бол. Оо үгүй энэ бол яг онлын хувьд. А практикийн хувьд бол мэдээж тэр уулын аманд байгаа манхан бачтыг бол устгах гэж байхгүй шүү дээ. Тийм учраас одоо энэ зүгээр онлын хувьд бол нэг хүнд хэдэн грамаар тооцох нь бид их устгахаар өндөр. Одоо үлдсэн 20% нь устгах гэж яагаад болохгүй юм бэ? Үлдсэн одоо 10% л үлдсэн байна. Одоо энийг устгахад явж байгаа. Устгахад явж байгаа. Устгахад явж байгаа. Яагаад гэвэл үндсэн хэмжээ зэвсгийн нөөц 90 гаруй хувь нь Орос Америкт хөрөнгөлдөг учраас эдгээр энэ хоёр орн бол өдөр шөнө устгах гэж хэлсэн нь өдөр 10 жил гараа устгах чинь. Тэгэл одоо 10% болсон. Та одоо яг чухам энэ амар эсэж ингээд батлан хамгаалах яамны одоо батлан хамгаалахын сайдын зөвлөхөө гэж байна. Төрийн арга багч гэсэн үг. Гэхдээ энэ нөгөө 10 гаруй жил ажиллаад биш одоо сайд арга нартай илтгэл одоо ингээд өвөргө гүйсгэл өнцөөрөө гүйсгэл ирдэг гэсэн. Таавлын сайд бол одоо чиминий зөвлөхөөр ажиллажээ. Энэ чам шиг одоо юм мэдлэг боловсралтай хэлтэй устай хүн бол манай батлан хамгаалах яамд манай улс хөрөнд хэрэгтэй байна л гэж. Таны ажиллаж байгаа нийтээс би зүгээр сонирхоод хуванднаас асуулаа. Англитай, Францтай, Оростой, Арабтай. Бүгдэнгээр нь чөлөөтэй ярих уу? Чөлөөтэй. Энэ дөрвөн хэлээр. Дээрэс нь бол нүүбийн хятад Испаниар ярьдаг. 6 хэлтэй. 6 хэл. Хоёр дөрвөн хятад Испаниар ярьдаг. Наад зах нь шаардлагаар сурсан да 10 жил. Батлан хамгаалах юм сайдын зөвлөх гэдэг маань ер нь цалин өндөр үү? Одоо энэ нэг нь цалинтай байсан байх нэг сарын 12 сар. Одоо бол цалингу орон тооны ус гэсэн юм. Орон тооны ус. Орон тооны ус гэсэн зүйл. Тэгэхээр та шууд талхныхаа мөнгөийг яаж болох вэ? Нүүбэд одоо нэг 10 жил ажилласан болохоор бас яг тодорхой хэмжээний багас хоригдлол бол байна. Хоёрдугаарт нь буцаад манай байгууллага одоо шаардлагатай бид дуудсан үр гүйцэтгэх юм үүрэгтэй. Нэгц үүсний байгууллагаас таны дууд бол. Тий дууд. За тэгэхээр бид хаарт нэг уншиж үзүүлэх үүрэгчтэй. Гартаа барьсан дугаараа дугаар гангра гэдгийг ганцхан монголоос олж харлаа. Гандуу цов зэвтэй дугаар хөөнөлжих харийн сайдыг харж байснаас гадаа дансанд сая саяар нь мартчихдаг. Мартчихдаг түшээ байдгийг зөвхөн монголоос сонсов. Төвний харц межа дурангаас уяад олон нийтийн сүлжээгээс өвдөг чичрэх өвгөн сенатчиг үзэж байснаас Америкийн сенатчиг хэлжээ. Үзэж байснаас төрөвчлэл түнтэлэх төрийн төшөөттэй болсон гэдгийг монголоос одоолов 10 жил 5 дээр хэрн тэнэж амьдрал дундаас ухаарлыг олсон мөхс би буруутны дунд өнчирч ганцаардагч бусдын төлөө өөрийгөө золж үнэт зүйлсийн үлгэр хэвэр байж өчнөөн залуусыг үнний замаар өөрийнхөө араас хойлруулах болно гэх. Энэ өнөөдөр таны Facebook хуудсан дээр ирсэн зохтгоо байсан. Тэгэхээр та ийм юм хийж байгаа болохоор чинь юу н генерал битий цалинж авахгүй шүү дээ, ойлгомжтой. Тэрний оронд сайда махтаж хүлэг өччихвөл за генерал өгдөг юм ахад цалин өгөөд эхлэх байлгүй. Ийм бичиж яаж болох вэ?
Тэгээс таныг дээш нь гарахгүй шүү дээ. Таны 6 хил мэддийг хэн сонирхгүй. Тэрний оронд хил мэдхгүй таг тэнэг хүн байж бол эрхэн дарга нарт сайн байгаа шүү дээ. Бид нар тийм л хүмүүс шүү дээ. Өөрөө тийм биш. Хүн бол өөрийн гэсэн үзэл бодол одоо зарчмаар байдаг. Тэгэхээр наадс бас миний өнөөдөр бас чирээд одоо цаавууч хооронд нь дөрвөн мөр тавьсан. Тэгээд залуучуудыг одоо энэ зөв замаар замлахад өөрөө өнөөгийн Монгол зарчмаа барьдаг хүн хэзээ ч тийшээ гарахгүй. Шин та заяа гоо. 90 оноос хойш бас л нэг ард түмний төлөө ингээд дуугараад явсан. Төрийн албанд очсон уу? Үгүй. Үний яамны нэг ядад нэг газар элчийн дарга болчих учруу. Үгүй ээ. Яалаа гэдэг яах вэ? Тийм. Ер нь тэгээд би бол одоо үзэл бодлоос ухраад яг өөрийнхөө үзэл бодлоо жирийн нэгэн ард түмнийхээ нэг эдэс болж л явж ирсэн. Тэгээд хамгийн одоо зарим одоо готрох үе байсан та. Яагаад ингэж би ард түмнийхээ төлөө дуугараад зүтгээ дуслаад яваад байхад би одоо сонголт 2 удаа өмнө нэр төрсөн шүү дээ. Нэг удаа Монголын уламжлалын намын намаас төрсөн, нэг удаа би таа төрсөн. Тэгээд одоо 76 удаа тойрог төрөл би гараа. Тэгээд би бодсон үгүй наар төмч ямар сони юм би. Хилээ, дээрээ ойлгуулад ингээд байхад одоо яагаад одоо ийм өөрснөө гад бич тусалдаг юм болоо гэж. Тэгсэн чи үгүй байсан. Ард хүн бол үнэн шударга гараа. Байсагадаг. Өгчдөг. А энэ нь бол хэсэг бүлэглэгтүүд хоёрлаад завчаад авчдаг. Тэгэхээр би одоо юу гэж бодсон гэхээр одоо энэ залуугаар л би барах чинь ийм түм түм залуучууд байна. Одоо энэ Монголын 3 сая хүн дотор бол би ийм залуучуудыг олон байгаа гэж бодож шүү. Тэгэхээр үнэхээр өнөөдөр бол шударга. Бас одоо ард түмнийхээ төлөө хизээч хоёрдаггүй, хуйрдаггүй. Одоо тэгэж одоо босромг арга хэрэгэлдэггүй. Ийм хүмүүсийг л энэ одоо сонгуулиад 2016 оны сонгуульд ялаасай, ард түмэн ойлгоосай, дэмжээсэй. Ард түмэн одоо өөрсөндөө итгэх болж ий гэж ойлгож. Ялангуяа одоо Монгол хүн одоо Монгол хүний үнэлэмжийг дээшлүүлж Монгол хүн ядуурлаас гарах. Монгол хүн одоо баян чинээг ягаад амьдарч болдгүй. Улс орны ягаад баян чинээг байж болдгүй. Ийм сайхан оюуны чадалтай, ийм зөндөө дийлэнтэн байж хитгэн хүнд хуурддаг байх ёстой гэж бодож байна. Тэгэхээр би бол ард түмэндээ ерөөсө буруухгүй байгаа. Тийм учраас манайх сая Монгол консерватив намын одоо эдгэр шиг ийм залуучуудтай одоо ирсэж Монгол үндэсний сэрэл дэвсэл гэдэг байгуулсан. Яагаад сэрэл дэвсэл? Таны яриаг түр ташлаа. Энэ оны сонгуулийн хууль батлагдсан байгаа. Одоо цэнхэр ном хэвлэлцсэн байгаа. Тэгэхээр даа яг юм бай нэр төвшиг болсод бас ярих юм а бодож явахгүй л буруу нэг үгнээс ч юм болоод өөрийн чинь нэр дэвшиг шиг хаачхан шүү нөгөө эрх мэдэлтэй нөхдөө. Аа өөрийнхөө намыг өөрийгөө сорчилж чинь гэдэг юм. Намынхаа мөрийн хөтөлбөрийг ярьж чинь бид хаач чадна. Тэгэхээр би бас өрөөд ирсэн хүнээ сонгуульд нэр дэвшиг тэр боломжийг хаалгахгүй бол танд анхааруулж хэлж байгаа. Одоо өнөөдөр бол ерөөсөө хууль яар тийм гарчсан. За нөхөр заяа төртөлгөө цэвэрлэгээр олон нийтэд сонгуулийн сорчилгаа хийгээд ирсэн болоог байхад гэж хэлвэл шууд эрхий чаар чинь тийм болохоор том болгоомжтой ирэхгүй бол өнөөдөр ийм байдал юм болсон. Өөрөстэй бол өөрсөн одоо бүхэл чадлаараа ард бидний одоо би бизнес хүн бидний датуурын мөнгийг ард өмнөд очих одоо халамж одоо ард түмний ахуй амьдралыг сайжруулах мөнгөө ашиглаад яаж намууд аваачл хөө сохор хүн байгаа мó амралтанд амруулж гээд бэлгсэлтэд өгч гээд энэ ч одоо 4 жил ингэлээ шүү ян зүрийн чуулганууд хийж гээд үүн ягаад өөрснийхөө одоо ягаад 60 70 тэрбумаар нь зацж байгаа юм зүгээр нэг яамны сайд оо тэднийт ирсэн юм байна үгүй тэгээд ягаад өөрснөө тийм ирэх мэдлийг ашиглаж хуулийн тэднийт л үйлчлээд энэ шүүхэн прокурор үгүй энэ явдлаас гарна одоо гарна одоо гарах цаг нь болсон одоо сэрцгэн. Одоо энэ ийм юмтай л хойвлтж байснаас үл өнөөдөр намайг асуул аягддээ. Миний ард түмэн заяа байна шүү дээ. Тэд нэр гоолоо гаргаад чи. Гарах хэрэгтэй байж үнэхэр бухимдж байна. Үнэхэр дивчээр алдарлаа. Одоо тийм учраас айх юм уу ээ? Ягаад тэгэхэр бид буруугаас айн өхөс зөөс айхгүй. Уу ягаад өөрснийхөө алдааг авч хардгүй юм хүмүүсийг бид нэр хойлын. Одоо хойлын адилхан жирийн нэг скетэн сууж байгаа шүү. Одоо хуйлаа ингэж завхруулдаг болоод одоо тэр шүүгч ха эднэрийг нүдэ анж өнгөрөөгд биднийг хордгийн болвол Монголын ард түмэнд өөрт нь бас ирэхгүй шээ. Үнэн. За нэг зочныг авах чинь зочин. Одоо тэгэхээр үзвчлээ шууд утсаар бидэнтэй холбогдож манай хоёр зочноос бас асуух зүйлээ асууж болно. Маш толчхон асуухыг хүсэж байна. Ягаад гэхээр зарим хүн их удаан ярьдаг учраас шууд утсаар холбогдоо. За би Ханда эрдэн цогтоос нэг юм асууя. Уу
тантай холбоотой энэ бас би таны энэ материалын юмнуудыг нэтээс олж хайгаад үзлээ. Захуун аймгийн Ургамал сумын иргэд бол нааша суугаараа цаашаагаа бас уцтаж хэлээрэ манай Ургамал сумын нөхөр юм байна гэж. Та Ургамал сумын төрсөн юм байна. За тэгээд Орос, Англи, Франц, Араб хэлтэй хятад төш үеийнхээ нэмэд Испантай 6 хэлээр ярьдаг. Монгол улсаас Нобелийн шагнал одоохондоо авсан цорын ганц хүн. Гэтэ багаар хэдэн хүн нийлж авсан юм? Оо манай байгуулсан 100-аас шилжилчлээ. Тэр 100-аас шилжилчийн 30-аад нь бол яг химийн зүсттэй гарсан. Химийн зүсттэй. За бус нь болохоор лаборатори суудаг зүгээр энгийн үйлдэл. Тэр 100 хүнд өгсөн нь 30 тэр 30 хүнд өгсөн нь. Оо бүгдээр нь дээ. Бараг ер нь тэр байгуулга одоо сайн юу дарга захирал тэгэл нөгөө төлөв төрүүлдэг цалин мөнгө боддог бүгд усууд өгөн шүү. Миний сонсноор Нобелийн шагналыг дагалдаад сая төгрөг ирдэг гэсэн. $100 тийм. Танад хүн болгонд өгсөн үү? Тэгэл байгуулгын дансанд орсон л гэсэн. Орсон. Тэгэл ороод тэр одоо саяга 100 тувааж өгөхгүй юу? Өгөхгүй л дээ. Гэтэ бид нар нөгөө нэмэгдэл одоо амраагүй хөлс тэгэл томилтын мөнгө тэгэл харгалтай мөнгө авдаг л дээ. Тийшэл орчих жоо. Би тантай өчигдөр уцаар явахдаа боломжтой бол шагналаа нэг харуулж болох уу гэж хэлсэн. Афидэрч. Уу байгаль дээр тэгтэн цүгэнд л баг тий. Аа за. Уу яг л байдгал нь одоо. Зургийн бол бас байгаль дээр зургийн юу танаа хийнэ дээ. За ойлголоо. Та ингэж байна. Би таны юу ингээд харсан чинь хараа. За Ормын сумын донд сургууль, Яруу сумын 8 жилийн сургууль, Улиастын 10 жилийн сургууль. За тэгээд Зүтопод улсад 86-86 Тамбовт хим радиац биолог хамгаалтын цэргийн дэд сургууль. Дараа нь Москва хотод хим радиац биолог хамгаалтын цэргийн академ. Араа генералын академ биш юм байна те. Нэг Карбушин академ гэдэг шиг, Көбүшин академ гэдэг академ. За дараа нь Батлагамбалын яамны их сургуулийн докторантур төгсөөд цэргийн шинхэний доктор болсон. За дараа нь Америк нэгдсэн улсын Хаван аюулгүй байдлын судалгааны коллежид төгссөн юм байна. Америк нэгдсэн улсын батлан хамгаалахын хуулийн сургуулийг төгссөн байна. Мөн 2010-12 онд Герман НАТОгийн цэргийн сургууль, Италид НАТОгийн батлан хамгаалахын коллеж төгссөн. Химийн зэвсэг энэ төгссөн сургуулиуд боловсрол. За мэрэгжил дээшлүүлэлтийн би харъя. Химийн зэвсэг хориглох байгууллагын 3 сарын химийн мэрэгжлийн данжа. Энэ нь болохоор Английн Сурин их сургуулийн сургууль, Голландын Дельфтийн их сургууль дээр гэж байна. За 2005 онд химийн зэвсгийн шинжээчин судлаачийн 3 сарын тусгай данжаа Голланд, Англи, Италид, Америкийн нэгдсэн улсад дээшлүүлсэн байна. 2006 онд гоц хортой химийн бодисын орчинд ажиллах дадлагын тусгай данжааг Америкийн нэгдсэн улсад 2007, 9, 11, 13 онд байлдааны хорт бодисуудаа гардан ажиллах дадлага болгох тусгай сургалтыг Словак, Серб, Чех улсуудад 14 онд нэгдсэн үндэсний байгууллагын хэрийн нөхцөлд аюулгүй байдлыг хангах гүнзгийрүүлсэн данжаа Герман төгсөн гэж. За тэгээд албан тушаал бол цэргийн олон ангид ажиллаж байсан. Би энэ олон үнтэй ингээд ярьж үтжижсэн ийм их олон сургуульд төгсөн хүн ер нь ховрол ер нь баг гайралтай гоо. Тэгээд танд дипломууд нь байгаа яриа Ганбаатар шиг арай өөр мөр тийм байхгүй. Бүх диплом бүх юм байгаа. Тэгэл бүр сургууль бол бидний маш их сургуультай хэрэгсэн. Сар тутамд, үлрэл тутамд, жил тутамд тодорхой сургуультууд байна. Та тэгээд чухам Батлаамгийн сайдд цолон юу зүйлдэх юм бэ? Батлаам бол бодлого, одоо хууль хэрэгцүү орчин тэгэл цэргийн одоо төгөн байгуулалтын талаар. Та чинь тэгэхээр одоо Америкийн сургуульд төгссөн байна. Герман тэгээд нөө бидний хуучин ойлголтоор НАТОгийн буюу одоо социализм үед НАТО гэдэг чинь одоо Варшавын гэрээний орнуудын эсрэг талд байл шүү дээ, тийм ээ. НАТОгийн сургууль турсан анхны Монгол. Гэхдээ хэрэв одоо зам муугар бодъё одоо. Сэтгэл хүн чинь сонин сонин юм асуудаг. Орос НАТО хоёрын хооронд байдал хэцүүдэд байлдааны нөхцөл байдал үүсвэл та аль талд нь байх юм бэ гэхэд эх орны талд л байж Монголын тал. Монголын тал. Монгол одоос Оросын талыг барих уу? Эсвэл ерөнхийлөгчийн хэлж байгаа төрөх сахин гэдэг. Энэ Оросод Оросын сургууль төгсөн, Америкийн сургууль төгсөн, НАТОгийн сургууль төгсөн тэндээс мэдлэг боловсрол өмнө цэнийн тулгай хийж олзуулж авч байгаа юм л та. За. Тэргээд Монгол улсын хэрэг хэшгэнд ашиглана гэсэн. Түүнээс тэр талд ашиглана гэсэн үг шүү. Монголд юу гэдгийг ямар нэгэн гадаадын орон гэсэн химийн зүсэг хайх тийм боломж байдгүй. Одоо Орос хэт хоёроос үл байхгүй ч. Байхгүй. Ягаад гэвэл Орос хэт хоёр бүгдээрээ химийн зүсэг хориглох конвенцийн гишүүн. За. Хэрэглэх үйлдвэрлэх бүгд хориод Монгол улс муу ажиллах. За. Дээрэс нь цөмийн зүсгийн баталгаа бол юугийн цөмийн зүсгтэй орнодоор гаргуулсан байна. Тийм учраас Монгол улс гаднаас цөмийн зүсэг, химийн зүсэг хэрэглэх хууль эрхчүүн болон одоо бодит байдал байхгүй гэж мэдрэлтэй үнэ гэж үзэж байна. За би дараагийнх нь
Монгол орон яавал мандан байгарч, яавал хөгжиж, яавал амар сайхан амьдрах вэ гэвэл бид өөрснөө эвтэй, нэгдэлтэй байж ижил одоо болно. Тэгэхээр одоо тэр буудлын алхам гэдэг нэг бол би сонсоогүй юм байна. Тийм юм одоо хаана яригдсан, бухимдсан ганц хоёр хүн хэлсэн байвал одоо бас өөрчлөхийг өөрчилж, тэрийг зөв ойлгуулж хүн гэдэг амьтан чинь мал адгуусаас ялгаатай нь өөрийн гэсэн ухамсартай юмыг ойлгох чадвартай оршдог шүү дээ. Тийм болохоор ялангуяа ахмадууд, ялангуяа бид нар бол зөв залуучуудыг төлөвшүүлж одоо хазар нь хитрхи одоо буруугаар тийш иргээд байвал хазарын татаж хитрхи номо байвал зориг өгч ингэж бол чиглүүл зөв нийгмийг бол байгуулах гэсэн юм гэж бодчих. Та юу гэж байна? Хүндрэлцсэн бол чиг хандлага өнөөгийн чиг хандлага бол олон илүү хүмүүлэг болж байна. Тийм учраас Монгол улс ерөнхийлөгч байгаа санаа ачлахаар цаазыг ялыг алах юм санаа ачлах олон улс төвшүүлсэн маш зүг зүйд асуудал. Тэр байтугай одоо өвөл цөм хэмэл зүсгээ бүгдийг нь устгаад дуусгая. Бактериологийн зүсгээ устгаад дуусгая. Тэр байтугай танк пүүжингээ устгаад дуусгая. Ерөөсөө байлданд бол хүмүүлэг зүсэх хэрэглий гэсэн чиг хандлага гарч ирдэг. Тэр нь ямар зүсэх байх вэ? Тэр нь одоо юу хөөрөл тэр зэргүүдийг бол ерөөс амь насын эрүүл мэндийн бүрлэхгүй төр зур жагсаалаас гаргаж ухаан алдаж унуулаад аа тэгэл одоо нөгөө зэргүүд ороод буулж энэ тэр хурааж байгаа гууд нь гин гин сэрсэн чинь буулж өсөж байхгүй буугаад өгсөн байж тийм ийм л чиг хандлага руу явж байгаа юм да хүн дээр үлгэр шиг сонсож байна шээ ирээдүйд зөв юм болно аа төрөний та миний асуултанд хариулт өгөх хүр цөмөлөг болж байна тийм төрөний тэр ажлын чи асуултанд хариулахад бол гадаадын Америкийн нэгдсэн улс зэргүүдээ НАТОч ба нүүгчвэр дэлхийн хамтын нийгэмлэг гэж асар хүчтэй 103 улсын нэгдсэн хүч байна л да энэ дэлхийн тавцанд. За энэ тавцангийн энэ одоо дэлхийн улсын бодлогыг барьж байгаа энэ Америкийн нэгдсэн улс тэргүүтэй нүүг тэргүүтэй энэ улсууд бол Монгол улсын тусгаар тогтнол эрх чөлөө газар нутгийн бүтэн бодит энэ тэр болгоны сонирн биш. Үндэсний ялгар биш. Бид нар бол Монголоос ганцхан зүйл шаардж байна. Тэр нь юу хэрвэл ардчлсан эрх чөлөөтэй орн байгаасаа л гэж олон улсын хамтын нэгдлээс бид нараас хөшиж байна. Тийм учраас Монгол энэ өнөөдрийн ардчил эрхчлөө Монгол улсын гадаад улсын баталгаа гэж бодож байна. Яг л тэ хоёр төсөлтөө авлаа. Та шууд уцаар хангалтаа асуултаа тавьж байна. Тэгэхээр Монголын шийдэлтэй та үнэхээр явагдаж байгаа юм. Монголын цааш үтерсэн байгаа бид чинь одоо орсоор үтерсэн даамж байгаа. Тэгэхээр одоо Америк үтерсэн гэдэг нь юу вэ? Та зурагтаас жоохон холбоо ярихгүй шуугаан ороод байна. Тэр өөр бовхгүй байсан, тэр бовхгүй зүгээр байсан, тэр бовхгүй зэрэг сатан уудаг учраас тэр аяархан та байчихсан. Америк тийм ороод та хар байх үнтэй шүүгээ зэсэн туусан. Дэлхийд яриад байна шүү дээ. Тэр чинь тийм л бүр нэг шиг бол орсын уурч нөгөө муу хэдийн дээр орсооч ороод одоо гайгүй болчихсон шүү. Та урамдаа зэтгүүх эдгэрдэж байсан юм байна шүү. Тэр эдгэрдэж байгааг шүүмжилдэг. Хоёрдугаар Монголын ард түмэн үнэхээр хэцүү бай. Энэ төрхөн ард түмэн чи яаж болох вэ? Энэ дээр бай. Тэр ард түмэн чиштэ. Хүмүүс ер нь маш хурдтай байна. Энэ шуухдаг уу? Энэ шууд нь шуухгүй бай. Энэ кафе эгүүдэр зүйтэй дээр зүйтэй дээр чи хүн дайраад авч нөхөр гэдэг. Кафе хичнэ олон хүн хахиж байгаа юм да. Одоо Монгол дотор гом мод гарч байгаа юм байна. Мэрэгч хэрэгтэй газар газар яа. Шуух. Шуух гэж хэлсэн газар аа шуух гэдэг юм байна. Тэгэхээр хаалт хийх гэсэн юм байна. Яг хаалттай тах ногоо бүсгээс дандаа шүүхийн ахтад үлдсэн юм байна. Шүүхэн хүний нэгтэй болох юм. Электрон Монголын ард юм бүгдээ сугчаад ард юм чи тугаа бай. Өдөр хүн байгаад гадны ардас хүн дагаж байх гэж сугчаа. Тэр бол хавхан явдаг. Тэгэхээр та бол 2015 он хүн одоо 1 минут 40 секунд. Би бас одоо таны талд байна. Ягаад гэвэл та бол өнтөө одоо ард юм бол үнэхээр ингэж бухимдж байна. Бид үнэн шударгыг бол хөсөж үнэн шударгын төлөө явж ирсэн. Гэтэл өнөөдөр бол одоо босом бүх юм бол дарууч дарддаж болорч болтойж штэ. Тийм болохоор бид харин одоо Монгол хүний өөжөр тави ухаанаар шийдэх ёстой гэж би эмхтэй хүн их хүн. Би дэлхийн даяар одоо дайнд ажингу амар амгалан байгаас юм гэж боддог. Ямар ч одоо цэрэг зэвсгийн хүч ямар ч энүүн дээр хөрөн бүтэ зарасан бодлого бүтэ бариасан гэж. Тэгэхээр дэлхийд ер нь одоо бас тийм шунал одоо хитэрсэн бусдын орох орон ер нь улс орончгүй байж байгаа Америкд ихэд би бол одоо бас буруутгалах боддог. Ер нь одоо Америкчүүд чинь эндануудыг л одоо баахан юм жуулчлалын усуд очиж аваад
улс орны боловсрол. Тэгэл одоо тэр хим энэ хүн би мэдхгүй лээсэн ярьж ш та одоо энэ хорондоо одоо тэр ямар зэрсэхгүй газар зэрсэг байх гэж дайрч орол нэвтийг авч идэг. Монгол орны одоо үндэсний аюулгүй байдал дээр бол Монголын ард хүмүүс дээр бодох хэвээр. Тийм учраас эвтэй хүчтэй одоо нэгдмэл байж ийж одоо би энэ одоо босромог зөвлөдөөс л салнаа л гэж бодож байна. Дараагийн асуулт байна. Хоёр зарчмын дайтлаханд тавьчих. Хариулахгүй зэрэг болно. Далай лам хэлсэн байдгаа хүний шунал бол хязгааргүй. Харин дэлхийн нөөц хязгаартай гэж. Өөрөөр хэлбэл яг одоо энэ арчсан нийгэм гээд байгаа, зах зээлийн нийгэм гээд байгаа чадж байгаа нь бол тэгээд хаагтлаар үйл чадахгүй нь хохин гээд байгаа. Энэ байдлаар улс их орон хөгжөөд байх юм бол нэг улс дотор нэг хэсэг нь хаагтлаа, цөөхөн хэсэг нь хаагтлаа үйжээд дийлэнх нь ядуу болчихно. Дэлхийн улс орнуудын хувьд үзэхэд фитлийн улс орнууд өндөр хөгжилтэй улс орнууд хөгжөөд ядуу буруу улс орнуудыга улам ядуурулаад яг тэр эрх баригчд нэгэн доллар өгч байгаа л ард түмний улам ядуурулж байгалийн байлгыг зүгээр аваад байна. Тэгэхээр энэ байдал удаан үргэлжлэх юм бол ер нь дайнд ажин гарах юм боломжтой юм аа. Тэгэхээр дэлхийн цаашдаа одоо дайнд ажингүй сайхан амьдрьяа гэж бол энэ дэлхий дээр баг эв хамгийн нийгэм буюу но социалны нийгэм гэдэг юм л явах юм а гэдэг юмэл сүүлийн үед баруун зүүнгийн эрдэмтэд яриад ихэлсэн. Энэ Америкийн арчил бол төпик туй одоо мухарталд орлоо. Энэ цааш явахгүй нэ. Энэ талаар та хоёр юу гэж бодож байна? Арчил бол өгшлөө үүдэн хүн төрөлхтний зөвхөн манай Монголын ард түмний биш хүн төрөлхтний үнэт зүйл л дээ. Арчилтай үед бид нар өнөөдөр чөлөөтэй ярьж байна. Чөлөөтэй л нэг чинь чөлөөтэй хурдаа ус руугаа явж байна. Хамгийн гол нь арчил эрхчлөлийн асуудал байгаа юм биш. Тэр арчил нэрийн дурын төрийн эрхэнд гарсан 25 жил Монгол улсыг үлдэгдэж байгаа тэр төрийн түшээ нарт бол учрна. Аа тэр Америкийн одоо төрөний миний хэлдэг тэр түмний харц телевизийн камераас өвдөн чичирж байдаг өвгөн одоо улс төрчд бай. Тэрийг би харж байсан. Тэр Голландын сайд нар бол зүгээр зөвдөө гандуу суфтаад өглөө ажилдаа ирж очиод ард түмний хөдөл үнэн шударга хөдөлмөрч байдаг. Тэрийг л бол арчил гэж байна. Түүнээс биш манай бол одоо энэ тийм сая доллар мартер ч гэнэв. Нэг бол одоо төрөвчөө зөвхөн боддог зүйл хэлэх юм л улс төрчд бол улс төрчдийн улмаас арчлын эрхчлөний одоо нэр хүнд манай унаад байгаа байх л та. Тэгэхээр бол жинхэнэ арчлыг хэрэгжүүлэх тэр хүмүүс л хэрэгтэй байна. Тэр хүмүүс бол одоо эх оронч байна. Зөв зүрх сэтгэлтэй байна. Гэл одоо залуучууд байна. Одоо энэ хүн төрөлхтний үнэ зүйлээ суралцсан залуучууд ирж Монголоо хөгжүүлнэ гэдэг нь бүрэн итгэдэг. Энэ бол өнөөдрийн Монголын ядуур арилгын асуудал бол цаг хугацааны асуудал юм. Та юу гэж бодлоо? Тэгэхээр би бол энэ зорчинтойгоо санал нэг байна л да. Тэг өнөөдөр бол бас энэ таяр одоо бүтэн цаг ярих байсан байж тээ. Тэг энэ дээр бол бас намайг уриад ингээд цаг уулзч байгаа байртай байна. Гэхдээ та бол миний талаар юм олон одоо юмнууд мэдээллүүдийг л аваагүй шүү дээ. Тэгээд би өөрийгөө тодруулах гэж байгаа юм огт биш. Намайг Монголын ард хүн бол одоо зааны заяа, орчин үеийн заяа, одоо бигрийн заяа гэдгээр нь бол мэднэ. Тэгээд би энэгээрээ үл их бахархдаг. Тэгэхээр би одоо дөрөв тантай ярихтаа хэлсэн шүү дээ. Ямар нэгэн юмны пиадлиж байна уу, арчлиж байна уу, нэрийг барьдаг хэсэг бүлэг цөөхөн ханч цатаагүй юм үзэж нүд тайлаагүй залуучуудад өгснөөс бол бид 20 хэдэн жил зовлоо. За бас настайчууд л ч өгч үзсэн. Тэгэхээр үнэхээр бол эднэр бол шавхаа шавхаад юм гаршгүй. Энэ хоёрын энэ төр барьсан хүмүүсийн хийж байгаа үйлдлийг Монголын ард түмэн яс махаараа мэдэрлээ. Гэхдээ би нэг юм хэлмээр байна. Үнэхээр одоо биднэрт нэг сонин зам байдсан байна. Яагаад тэгэхээр гадных нэг их одоо дагаж далбандаг тэдний үгэнд их хэтэрхий ордог. За тэгээд тэднээс одоо улс оронд мөнгөтэй, баялагтай мөнгө олох гурван боломж эсрэл очиод юм амглаад мөнгө авчдаг. Тэрийгэ гэлийн цаанаа нь өргөдүүлээд дард түмний нэрийг барьсан мөнгөөр одоо ханд чадахгүй юм гिचдэг. Гэтэ тэр хүмүүст одоо хэлэхэд хүн мөнгө биш. Та нар бол хойч ирээдүйн үр хөвгтө эвдчихлээ. Одоо үнэхээр одоо тийм хүний ярьс нүмэрсэн чанаудыг бэлтчихлээ. Одоо ард түмнийхэн төлөө ухаар арчи. Одоо зүгээр энэ сонгуульд нэр мэдэ төвшүүлж хэрэггүй шүү дээ.
ингэж хэлснээр ухаарч ингэ таахдаг чинь. Та нэг ардныгоо хэлээ сайхан хийгээч, үр хөвгтөө бодооч, ухаарч ихээр ухаарч ингэ таахдаг чинь. Ухаарахгүйг нь ойлгож байна. Яагаад гэвэл өөрснийхөө төлөөний хүмүүсийг одоо сонголт сорьц. Гэхдээ хулгай чууны шоронд хийгээс нэш хулгай хийхэ болохгүй шүү дээ. Эсвэл энэ урд нь бол дээр үүд нь гар марын цавчдаг чүл хуруугийн цавчдаг гэсэн. За одоо мэдээж Монгол тийм байж болохгүй. Тэгэхээр хулгайчдыг та нар болооч гэж хэлэхээр болчин гэж биэл нэг итгэхгүй шүү дээ. Болон хувилдаж арга нарийсч юм л дээ. Гэхдээ хүн юм чинь мал ардгаас арай өөр одоо оюун ухаан байна шүү дээ. Гэхдээ ичих нүр байхгүй болсон шүү дээ. Ичих болчихоо байхгүй болсон. Гэхдээ одоо тэг яалт юм шүү дээ. Дард түмний оюун ухаан шийдсэн. Өөр юм байна. За дараагийн баярш нь явчих. За шууд уцаар та холбогдлоо. Та зургтнаас холдоод асуултаа тавиарай. Байна. Манай таны сонсож байна. Та жоохон чанд ярихгүй сайн сонсохгүй. Шоу сонсож байгаа энэ чимээ гэж. Тэгин авиж яг нэг л явах юм. Би бүр яваад байгаа. Араа хүм байв үү гэдэг. Наач ч очих гэжтэй би энийг анхааруулчихсан. За ойл. Үзэгчд янз бүрийн хүмүүс байдаг. Зарим нэг бол шууд байрал тийм доромжлол нь одоо яг нөгөө таны хэлснээр энэ бол арчил гэдэг байгаа. Гэхдээ би энийг бас нараа өөрөөр ойлгоод бид одоо бүгд дээр юм хэлдэг эргэжтэй болсон бол сонсдог юм байхгүй болсон. Дээдчүүд бүр сонсохгүй. Тэгэхээр би бол арчлын тухай юм хэлэх үл энэ л да. Арчил гэдэг бол үнэхээр одоо үнэт зүйл. Яагаад гэвэл одоо нэг намын нэг хүний дарангуйлаас ангижруулсан ийм үнэт зүйл байхгүй юу? Гэтэл энийг ховдаан өөрийнхөө эрхшигний төлөө цөөнхөн хүмүүс буруугаар нэрвүүлж ашигласан. Би өмнөх одоо ярилцлагандаа хэлжсэн да сний нэгэд өгчхөг эмгтэй гэдэг миний нэвтрүүлэг явахад яг одоо энэ үед бол үнэхээр одоо бас бид нар гиндэжээ. Ягаад гэхээр энэ арчлын нэрийг барьсан энэ хүмүүсийг буруу юм хийж ахтал зогсоодөг байж. Энийг одоо зогсооч чадаагүй дээвэл асар цаг, асар үнэ зүйлийг аллаа. Тийм учраас арчлыг арчлуулах хэрэгтэй. Арчлын үчинд одоо бид үгээ хилдэг болсон одоо түрүүн хорондагийн хэлснэр одоо бас нааштай зүйлүүд байгаа боловч энэ арчлын нэрийг барьж ашиглаад байгаа хамт цаддаг нөхдөвтэй хариуцлага тооцдог механизм нь байсаар байтал одоо 4 жил болоод нэг өгдөг сонгуульд төрийн эрхийг ард түмэн ганцхан минутад барьж байгаа байхгүй юу? Яаж юм гээд очиод тэрийг сонгож дугуйлж жагаад тэр үедээ л маш хариуцлагатай байх хэрэгтэй. Тэр үедээ одоо нүдний шилээ мартаж болохгүй, өөр юм сатарч болохгүй, өгсөн мөнгөнд толгойд нэргэлж болохгүй, эргээд нэхүүл яана гэж айж болохгүй. Яг үнэн шударгаар л зөв хүнээ гаргаж ирэх юм бол бид одоо энэ муу муухай юмнаас нь бол одоо салнаа. Та хар машин тэтгэж байгаа. Энэ жилийн сонгуул хар машинаар болно гэдэг байгаа шүү дээ. Яг үгүй. Тэгэхээр бид нар бол энэ одоо 20 хэдэн жил бол хаалттай. Ер нь бол 90 хэдэн жил бол хаалттай сонгуулиудыг өгч ирсэн. Ягаад хаалттай вэ гэхээр зүйл өрөөд лойгертулж ард хүмүүс бол эрхээ хязгаарлалж ирсэн. Тэгээ энэ жилийн сонгуул дээр бол би нэгэн зүйлийг одоо төвшүүлж хэлье гэж бодож байна. Нээлттэй сонгуул явуулаач. Нээлттэй сонгуул явуулахад одоо тухайлбал хамгийн энгийн жишээр хүм болгоны одоо мэддэг нэгэн жишээ хэлье гэж бодож байна. Хоёр баг сагс тоглож байхад гол авахад энэ дээр одоо нэлээд харагдчихдаг шүү дээ. Нэг гээл яг тэрүүн шиг одоо нөхөр арчлангийн төлөө нэг хүн санал өгөхөд нэг нэмэгчээ. Энэ бол ингээд ичсэн дээр арчлын нэг арчлын зарчимд нийцэхгүй гэж хэлж штэ. Арчил бол нууц байх штэ гэж өдөр юм. Яалаа гэж. Арчил чинь жинхэнэ ил тод байх. Байхстай байхгүй юу? Уул сайхал байна да. Тэгэхээр та хар машинд бол би хизээч хэлэхгүй. Энэ жилийн сонгуул бол ловерөөр явагдах нь тодорхой. Яагаад тэгвэл та орж явах гэсэн ловерөөр юм бол? Тэг одоо би орно. Ямар ч байсан ард түмнийхээ хүчинд итгэж юм. Тэгвэл яаж ловерөөр харах гэж байгаа юм уу? Одоо би ч одоо өмнө одоо 20 хэдэн жил ловерөөр л ирсэлтэй. Гэхдээ үнэхээр ард түмний хүч бол агуу юм гэдэг нь харуулах цаг нь болсон. Харуулна ард түм. Тэгэхээр одоо та нар мэдж байгаа бол гараар тоолдог ч гэсэн бодлоонтой шүү дээ. Америкийн бүгднэрийн тухайс бол ерөөсө энэ хоёр намыг бол бүрэн сургасан. Яаж одоо саналыг хүчингү болгох уу? Яаж гэрэл унтраангууд одоо тэрийг хайрцагаар нь солих уу? Яаж авч цугтаж солих уу? Яаж одоо намын дараа заяагаа би тань дахиад анхаарууллаа. Наадхич наад өгөөч нөгөөдөлч мошгон шүү. Бид нар заасан гэж энэ солидог гэж энэ нөхөр солисон баталгаагүй юм яаж байдаг юм гарцсан усуд өөрсдөө байж лээ. Нөгөө талд гарах шиш таныг яагаад одоо манай ерөнхий нэрийн мичгийн дарга нотолж хилдэг штэ. Хар машиныг хаахт 3-4 залуу Америк зүгээр
тэр унтан шиг хэдийг явж ин гэж. Уул нэг тэр зөндөл байлиг яаж хаагддаг юм те. Гэхдээ яа гэдэг бид нар яагаад одоо ийм сонгуулийг одоо сайхан сонгуул гэж хүлээж авах юм. Эндээс бол их гэж. Гэхдээ ард түмний хүчэл үнэхээр агуулш. Бид нар ард түмнээс төшин ард түм бивэндээс итгэн үнэхээр одоо үнэн шударгын төлөө маш хариуцлагатай сонгуулийн бол одоо 2016 оны 6 сарын 29-нд болох гэдэг шүү. Энэ нь шүү. Энэ үгийг хэлснээр одоо намайг 20 хаасан ба хаавал хааг оруулахгүй л оруулахгүй бай. Намайг энэ төрийн албан намайг их хурл сонгоог үгээсээ болж ард түм бол асар их алдсан. Энэ бол алдсныхаа горыг бол зовж хүлээж шүү. Яагад үл тийм шударга хүн нэгээр дутсан. Юм хийдэг хүн нэгээр дутсан. Бодож уусруулдаг хүн нэгээр дутсан. Нэг хүн агуу их зүйлийг хийж бүтээж болно шүү. Бид нар манай нам гэд 2007 онд байгуулагдсан. Би өнөөдөр намын дарга хөвдийн нэвтрүүлэгт оролцож байна. Хөгжлийн хөтөлбөр нам 2007 онд хөгжлийн хөтөлбөрийг гаргаж тавьсан. Тэрнээс хойш бид нар одоо хүн болгон дарга хөтөлбөрөөр байрч ирсэн. Нэг их хийж өгөөгүй. Дараа нь за одоо ингэж одоо импортоор өндөр үнэтэй шатхаа авахаа болио. Ядаж ганц нэр тосрол үүдэр барья гэж би одоо 10 хэдэн жил төлөөлөгч явууллаа, өөрөө явууллаа. Хин ч авч эхэлсэн. Гэхдээ одоо сонгууль төгөөдсөн одоо нефти үйлдвэр байгуулах гэж яриад эхэлж байна шүү дээ. Сонгууль төгсөж байгаа шүү. Бид нар гарууд байгуулахгүй дээ. Яг нь сонгууль төгөр гоё гоё амлалтаа өгөө шүү дээ. Одоо Солонгос баахан залуусыг явуулна, Японд явуулна гэж. Яг нь бид нар яваад яах вэ? Хайр орнд очих. Явуулахгүй бид чинь сонгууль ойрт чинь гэж яхаад. Вэ, ер нь явж одоо явсан хүмүүс яаж вэ? Би байж лээ одоо намын дээд суул сурчихад бид нарт ингэж зардаг гэсэн. Хүн өөрөө гартерлыг хөрөнгөлүүлж чадахгүй болов ажил хүчээ гартер болгож зарна шүү гэж. Чи өөрөө одоо тэр хүч хөдөлмөрийг л гартер болгож хөрөнгөтнүүдэд одоо асар хямд өртгөр зарж зовж ирүүл нэр өхөрч насаа богисгож штеп. Монгол орнд яагаад өнөөдөр энэ сая өрөхгүй 3 сая хүнээс юус ажил хийдгэн сая хүн байгаа. Энэ хүмүүсийг ажиллаар хангаж чаддаггүй юм. Яагаад ажлын байрыг бий болгож чаддгүй? Яагаад төрийн бодлого дутчих байгаа юм? Яагаад монгол хүн өнөөдөр цагийн 10 доллар авч чадахгүй амтны гадныхны боол болж байгаа юм? Тэр банк өртгөр хийсэн одоо за Америк одоо таны байсан Америкт нэг үндэг ямар үнэтэй нэг шилхэг үнэтэй би танаас асуусан. Яа үндэг ер нь хямдхан шүү. Гэхдээ хэд вэ? Одоо таг. Гэхдээ Монголоор хямдхан. Тий 10 цент л аа. За тий. Тэгэхээр Монголын 20 төгрөг. Би эсрэг юм хэлэх гэж юм л да. Одоо эдгээр юу гэж одоо энэ төрийн эрхийг барьж байгаа хүмүүс хэлж байгаа нүгээр цалин нэмэж чинь нэмчүүл юмны өнөс чинь гэж хэлдэг баг. Цалин нэмэх тусам буурна. Ард түмэн ядарлаас гарна, өр зээлгүй болно, банкны хүү авсан, банкнаас зээл авдаггүй байх болно. Ингэж наач одоо ажил хийгээд цалингаа авч чадахгүй нөө хятад эцэстэн зодоод буй юм болж юу цалин юу компанид ажилладаг байгаад тэр чинь надаас асуухгүй нөгөө тэр дээр байгаа л өгөөд бай. Цалинг та хэн өгдөг гэж бодож байна? Төр өгд юм уу? Хятад өгд юм уу? Ажил олгогч би өгдөг байхгүй юу? Ажил олгогч бид нар өгдөг байхгүй юу? Тоолол та өгдөг байхгүй юу? Ажил олгогч хүн мөн чадалтай, өмнө шударга, ажил хичээнгүү, ажилчдынхаа аятай тухтай ажиллах нөхцөлийг бүрэн бүрдүүлж өгөөд өндөр цалин өгсөн байхад тэр хүн өөрийнхөө бүх оюун ухаан хүчтэйгээр дайчилж ажиллаж баялаг бол хоригдлагдана. Өндөр цалин авна. Тэгэхээр ажил олгогчийг одоо бүгд дампуурна гэж хүн барьж байгаа хүү тэгдэг үү? Төрөөс дэмждэг. Олон хүнийг ажилуулж өндөр цалин өгсөн компани аж ахуйн нэгжийг татвараас чөлөөлдөг. Хөнгөлтэй зээл өгдөг. Ажлын байр бий болгох. Танай компани хөнгөлтэй зээл авч чадсан уу? Чадаагүй л дээ. Өмнөдөө ч аягаад авч чадахгүй таамаг. Яахаа одоо ширээн доогоор юм өгөх ёстой шүү дээ. Сайн. Би хэзээ ч өгөхгүй. Тэгвэл тэгээ танай компани хэзээ ч зээл өгөхгүй тэр бол ойлгомжтой. Яагаад тэгэхэр та энэ төр доогоор өгтийг шөөмшөд байвал би яаж шүү дээ. Одоо 8 жил хөөцөлчээж, 3 жил үүдийн сагчээж нэг одоо үйлдвэр байгуулах одоо төсвийнхаа тал хувьгаас л хөнгөлтэй зээлээр авсан. Энэ гэхдээ хөнгөлтэй зээл биш. Сарын 8% хүүтэй ихэнх мөнгийг нь бол манай компани өөрөө гаргасан. Тэгээд энэ үйлдвэрээ байгуулсан одоо ашиглалт нь орох гэж байна. Энэ мөнгийг би хизээ олж авсан гэхээр сая 11 сард олж авсан. 10 сард аваад 11 сард гардаар аваад өөрийнхөө хөрөнгөлүүлсэн жаахан мөнгүүдийг нэмж яагаад үйлдвэрээ оруулж ирээд угсарч байна. За тэгээд энэ мөнгө болохоор сарын 8% юуны үйлдвэр юм гээд
одоо хааны хавтангийн үйлдвэр, огсрдаг хавтангийн үйлдвэр аахгүй. Барилгын үйл явц зогсчлаа шүү дээ. Барилгын давхарын давхар болсон. Гэр хоролд амьдарч байгаа ард түмний өрөвдөж штеп. Би энүүгээр огсрдаг хамт төсөр байшингуудыг 1-2 давхар байшингуудыг эсвэл 2 давхар 10 айлын байшинг барьж өгөөд. Батул дэмжихгүй юу? Батул зуурын гэр хоол. Би дэмжүүлээд яах юм? Би одоо тэр ард түмтэйг л ярина. За та нарт нэг арчил одоо энэ хүмүүсийн арчлаар гэдэг юм уу энэ хүмүүсийн бас нэг өөрийнхөө аяхаас өсгснээр өөрийн гэсэн 07 гартаа олчлоо. За одоо бид гур нийлүүлээд 07 дээрээ одоо 07 мэнд одоогоор та тийм гэж ярьж болохгүй. Тэгэх юм бол энэ өдөр тийм хүмүүсийн энэ одоо хоёр дахь бат үл гарах гэж байна гэж хэлсэн шүү. Үнэхээр одоо би бод бол энэ өдөрөө байгуулсанаар нэг зөвчөө авчи. А таны сонсож байна. За шатаа чи нарын үүдэг. Арай мэдэр яа. Шүүдээс арай хүчрэхэг байсан. Тэр үеийн Герман, Австри, Франц юу гэдгийг эдгээр жижигэн жижигэн орнууд байсан. Ханилэг одоо вангууд. Тэгээ Швейцар бол уулын одоо ороход орох боломж багтай өндөр давааг үед авч ордог юм байсан болохоор тэр Швейцар гэдэг нөхөд бол алинтаа ч бид нэгдэхгүйгээд баяр сар байж гад өнөөдөр хүртэл бие таасан бодлого явуулж байгаа. Аль нэг улсаас хараат бас хүмүүс жинхэнэ байдлаараа сахисан. Аа тэгсэн ч одоо Монголыг тийм болгоно гэж ярьж байна. Монгол одоо тийм болох юм гинэ.
энэ талаар та юу гэж чинь энэ зөв үү? Ийм байж чадахгүй байж чадахгүй юу? А 90 оноос өмнө манай ганцхан одоо социалист лагерийн системд болсон Москвагаас хамаарлалтай байсан мэдж байгаа. Энэ 90 оноос хойш нөгөө нээлттэй бодол үүссэн учраас төвөг сахих бодол боيو энгийн гэрэмдэх бодол тодорхой хэмжээгээр явж ил байсан. Мөн хүч баримтанд эргэцүүлэн хөдөлгөөнд тусахтаа. А яг өнөөдөр төвөг сахисан улс болно гэвэл Швейцар шиг ямар ч одоо гадны халдлагыг улс төрийн эдийн засгийн цэргийн хүчин чадлаар буцаах өөрөөр хариу өгөх ийм одоо чадлтай байх хэрэгтэй. Швейцар бол маш мундаг зэвсэгтэй орн. Одоо Швейцарт бол аймж авсан хүмүүс бол аймаа салахтагтайгаа нөгөө буутаага шомтойгоо гэртээ шкаунд тэгээд халагддаг шүү дээ. Одоо жирийн айл болгонд одоо яг байдлын зэвсэг байж идэг. Тийм ба. Манайх тийм байж чадах юм уу гэдэг. Манай өнөөдөр бид нар энэ хоёр өрштөгөө яаж хадлахын зогсоох вэ? Манай өнөөдөртөө бол одоо бүрэн бий даага төвийг сахаад гадны ямарны халдлага болоход өөрийн хаанаас тусламж жаахгүй зэрэг улс төрийн одоо хариу зохиолт өгөх ийм потенциал одоогийнхөө байхгүй болов уу? Гадны халдлах хин халдах юм бэ? Хятад халдах юм л тэртээ. Зүгээр бид хэлэхгүй. Орос халдлаа гэд тэртээ. Зүгээр бид хэлэхгүй шүү дээ. Яах юм тэгэхээр. Энэ одоо Орос хятад хоёрын улс төрийн бодлогыг бас энэ төвийг сахих бодлоготой бас тодорхой хэмжээгээр ашаад бүгдлүүлж одоо холбож өгөх ёстой гэж бодож байна. Та юу гэж байна энэ талаар? Би геополитиктэй холбоотой юм да. Би одоо өмнө химийн зэвсэгтээ химийн зэвсгээс өмнө би өмнө харилцаж хариулъя гэж бодож байна. Хариулах зүйл надад байсан. Тухайлбал би одоо өөрөө уулуурхаар эхэлдэг хүн. Монгол орн байгалийн асар их баялагтай. Гэтэл манайх одоо дэлхийн хамгийн осрогцсон залуучуудын хэлтгээр хэдвэр 100 бай гэдэг шиг юм технологи ашиглаад байдаг. Тэгээд тав чимээг байгаад байдаг. Тэрийг хэн ашиглаж байгааг түр барьж байгаа хүмүүс нь ашиглаад байдаг. Тухайлбал би таны жишээ авсан бороогийн одоо алтны уурхайг хэлж гэж бодж байна л доо. Тэнд бол цэнит наадэр мөнгө усаар бол ашигладаг. Одоо ч гэсэн одоо тэр одоо энэ хурандаа тийм бороод одоо ч гэсэн тэр цэнит наадрын юу нь байж байгаа. Одоо бохор нь юу шалаам нь. А тэгээд а яадын гэхээр тэр цент натра авч томоо галгар утнаа хийгээ газар болчилж байгаа байхгүй энэ одоо засар бүтцүүдийг болчилж байгаа том гинт хэрэг хийсэн хүмүүс ягаад төр өрөөд ягаад тэр нам ингээд байгаад байдгийг тийм тэр учраас энэ одоо биднэрт бол асар их одоо тийм одоо хими хөөр хитэн монгол хүний хоёр тавилан монгол хүн ямар одоо амь бүхий гэж би боддгийг би нэг өдөр ингээд тэр борогийн тэрүүгээр нэг тракторын сэлбэг хайгаад явжсэн чинь мобил талгын дээрээс одоо ингээ уцаар ярьсан сүлжээ байдггүй. Тэгээ нэг малчнаас жаанаас усааж явуулах чинь мобил талгаас ярьж болно гин. Тэгээ тэнд дээр нь гараад уцаар ярьсан чигэл миний бүр ингээ амьсгаа боогдтол тэгэхэр нэгэ цуг явж байгаа хүмүүс харсан чинь нүүр мөрөнд пинчиж. Гэхдээ ер нь бууя энийг л биш вэ ингээ буугаад ирсэн чинь энэ тал нэг нь нуур шиг байсан баг. Тэгсэн чинь нөгөө борогоос одоо 40 хэдэн тон алтан гадаадад арчуулсан одоо манай төр үржсэн тодорхой хүмүүс ховийн авцсан тэр борогийн ордны чинь бүх химитер засрагт бодсон ингээл Улаанбаатарын хойноос тэр нутгийнхныгаа хордуулад байж идэг. Тэр тусмаа гэж бороо одоо голоос гараар ингээл авахтал мөнгө ус байж байгаа. Тэгээ хажуу талд нь юу байсан гэсэн чинь хамгийн гайхалтай юм нэг махан олон байшин байхаар нь яваад очилаас тэгээ тэр чинь хүн таньж газар мэдхгүй газар гэж юм чи асуугаад яваад байгаа байхгүй юу? Ачгч байгаа өвтөрмэн. Тэгсэн чи энэ юуны үйлдвэр үйлдвэр бивчсэн. Юуны үйлдвэр гэсэн чинь эми ургамлын үйлдвэр гэж байгаа. Тэр бараг аваад тийм засар их байдсан яг тэр урагч байгаа энийг одоо хэн ууж байгаа бид нар ууж шин. Одоо мэдээгүй л уудаг л байх л. Гэхдээ тийм. Тэгээ одоо бид нар чинь бол үнэхээр одоо тийм их хүнд орчинд амьдарч байна. Орж ирж байгаа бүх импортын бараа нь импортын идэж уудаг юм нь хугацаанд гитэрсэн. Хими ургал явагдсан. Хүнд хоол битийг л хор болох юм нь өндөр үнээр аваад битг. Яг хэдэн сүлжээ дэлгүүр үзсэл аваад битг. За тэгэл дараа нь яаж нүгэл тэгэхэр энэ ер нь бол алтыг үндсэн ордыг ашиглахад тийм ийм технологи дэлхийд тойроод одоо 30 жил болчих. Яа юугаар ашиглад юм бэ гэхээр одоо модны нүүрс ургамлын навчаар ашиглад ийм шин технологиуд гарсан байхад зориуд энийг нэвтрүүлэх байгаа байхгүй. Яагаад нэвтрүүлэх байгаа гэхээр тэр одоо авдаг бодсон яг үнтэй биш магадгүй юм шиг байлээ л дээ. Би тэгдэм үү аль эсвэл Монгол үндэснийг устгах гэдэг юм уу би ерөөс ойлгохгүй. Хамстай манай нэвтрүүлэг дуусахад 2 минут таахшгүй. Би үзэгчтэй өнөөдөр зочдыг дахиад танилцуулчих. Өнөөдөр манай ингээ яриа нэвтрүүлгийн зочноор
хөгжлийн хөтөлбөр намын дараа очирватын заяа энийг баран гаргацуулж байна. Төвний зам цэгийн хоромтой хорондоо дорч холны ертөнцийн ноблийн шагналыг авсан цорын ганц Монгол хүн багаар авсан дэлхийд аяар байгаа химийн зэвсгийг устгах нэгдсэн үндэсний байгууллагын баг группт орж ажилтсан 100-а төнтэй групп гэсэн түүнээс 30-а төн гардаад химийн зэвсгийг дэлхийд байгаа химийн зэвсгийн 80% устгахад гар уу оролцсны учраас ноблийн шагнал авсан ийм хүмүүс оролцож байгаа. Тэгэхээр манай өнөөдрийн нэвтрүүлэг ороод автагдана. Маргааш үдээс өмнө автах байх. Тэгэхээр бид өдөр болгон 18:30 минутаас 19:30 минутын хооронд элдв сонирхолтой зочдыг та бүгдэд урьж ярилцлахын маргааш улсын хурлын гишүүн болсон Дорнтой сонгогч ирсэн Цэндийн шинэ баяр оролцсон байна. Би минут тахсын хооронд сүлч гацхан асуултыг тавь. Би тэр өмнөх асуусан асуулт ганц хугаар ярилц. Хуцаа дууслаа харамсалтай. Уулын танилт дээр хоёр гацхан асуулт байна. Хамгийн сүлчийн асуулт. Энэ бол биднэрт маш чухал асуулт байх болно. Тэгэхээр минутын хугацаанд маш товчхон хариулах их сайн байна. 30-30 секунд л үлдэх ба. Монгол орон одоо хаашаа явж байна? Бид цаашдаа яах вэ? За би одоо төрөнийхөө гац 30 секундөөр би энэ хүнд шилжүүлэн тэгэхгүй хугацаа дуусна. Үнийг сахисан үзэл бол тийм их буруутай бишээ. Бид хинлүүч дайсгахгүй, хинч дайсан гөрмааргүй. Ойлгомжтой. Дээдгээр. За хоёрдогт бол Монгол орон хөгчнөө, мухардалд орсон малх, өнөөдөр сүүрэн баларсан малх ихтэй чамлалтай байна. Энийг хэн хөгжүүлэх вэ? Бид хөгжүүлнэ. Уршаа өөр малх. Та Монгол орон яг хөгжлийн замаар явж байгаа гэж байна. Гэхдээ энд бол нэлээ айлгал ядуурал гэдэг одоо нийгмийн асуудлууд энэ цаг хугацааны дараа бол зөв одоо улс төрийн хүчин зөв хүмүүс гарцыг улс орноо жолоодод ингээд солонгос шиг Сингапур шиг Швейцар шиг Галлан шиг ингээд Америк шиг хөгжөөр явах байха гэж бодож байна. Олон улсын хамтын нөлөөлөлтөөр бид нар хөл нийлүүлж болох хэрэгтэй. Түүнээс үүд бүх хэл хязгаар хагаад хойд солонгос шиг одоо цаг гаргуул өнөөдөр хойд солонгосын нөхцөл байдал ямар байгааг харж байгаа бах. Тэгээд энэ хүмүүс биений одоо шүүмжлэх үгээр хэлэх эвлэлтний эрх одоо бүх хүнд байна гэдэг асар хүнс юм. Баярлалаа. Манай уриалгыг хүлээж авсан. Намын дараг заяада баярлалаа. 16-ны сонгуульд идэвхтэй ороод гараараа их хурл генерал болоорой гэж хурандаа ирвэ. Баярлалаа үзэгчдээ.